Захаа юу атсан за өнөөдөр бид хэд Майнкрафтын шин дугаарыг хийлүүлэх гэж байна. За тэгээд Майнкрафтын өмнөх бичлэгдэр бид хэд яг модон пикэксуудаа хийсэн. Тэгэд нэг оромжтой болсон байгаа. За тэгээд тоглоом эхлүүлчихв. Тоглоом эхлүүлцгээе. Хамгийн сүүлд яг ингэ төгссөн. За хэдүүлэнд нь бол энэ байгаа. Авторын дотор болохоор авторын хүний хэрэгтэй хэрэггүй нөтлөө бол та энэ үн яг дуусгаж байгаа нь стик одын үнд амир авчи зомбын юм ах хийж болохгүй хаалга гоё за нэ чугарнас нэг юм юу явуул хийж бодсон за хэлмэ одоо бодод уушлах гэж юм шиг за та эхэлцгээе Майнкрафта. Так, энэ бол манай уурхай. Амар муухан торч ячих торчлохын тулд нүүрс хэрэгтэй дээ. Нүүрс хийхин тулд юу? Унмат ч надад байгаа билүү? Мат ч нь байхгүй шүү дээ билүү? Өглөө болчихно. Эсвэл өөр ханд нэг юм зүгээр манай яг юм шиг байна. Том байна. Оо, нүшүү мутахгүй шүү дээ. Яа нөө. Оо, би ч арай нэг юм үзэтий. Юу яах их үү? Нүнэ түлдэг юу лээ? Гал түлдэг. Нүнэ модыг модор шатаадаг нүнэ юу лээ? Зуух. Зуух яаж идэх юм бэ? Зуух яаж идэх юм бэ? Ийм боллоо. Тэгсэн дахиад орноо. 100 одоо яаж хийх юм бол? Сүнийм 100. Тоо бодод модоор хийх байхгүй. Үтэн да. Одоо Тэр бас мотор их юм. Вот их чи юм шиг. Тэс их тэр тав клип. Та. Нигэч. Ваа. Нин аа. Ваа. Чухам байна. Тэгвэл. Сэний дотор 100 яач хийх юм бэ?
좀 위트비림 되지. 그래도 힘들지. 픽엑스 로스크자가 로스크자가 미치지 미치 짜자 짜자 누구 얼 얼 기계 갈색이 짜자 자 흔으로 용나 이치 이것도 그러면서 이번 애는 없죠 이인 스톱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 
Nóż przyznać ty. Uj. Siedno wypnę. I co? Chymy. Uch, su jeździ gaz mi tym. Ja. Ten nóż to, co? Тоглоом юм сурччлагаа гаргахаа бэл идөө тэгвэл бөм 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 сай нүүрс олчлоо тав шиг нүүрс тэгээ нүүрс тийс тутгаргүй болтол нэг юм надаар хэд юм бэ тэ за Нүүрс нэг хэсэгт тутахар байна. За тийм үү. За. Тэнгэрлэг 11 нүүрс толсон. Айг бах цаа гарья. Нэг өдрийн төрлөх юм бол. Сайн дээр нь аяга авчих. Гэрэсний хөтөг байна. Аа. Хан юм байна. За. Сайн торч толно. Тэгээ авсан газар бол энэ сайн торч толно. Зак тусаагаа ингээд нүрд толсон байгаа. Торч. Эх. Бити. Тэ тэ хараа уу гэж байна. Тэ тэр уу хараа юм. Нэр гэнэ. Юу. Тэний тэр уу хараа чи гэж байна. Тэ тэ. Юу.
잠시만. 짧다, 지금. 진짜 괜찮다. 메로! 집이 메로 싫어. 우와! 진짜 메로. 아니, 진짜 메로. 피하지마. 고스토 추 됐지. 나온다 와, 무스 걸어놨지. 와, 진짜 올려드린 것 같아. 왔다. 드디어 인터 인구를. 와, 진이 거의 막고 거의 막고. 아이, 이제 소도 좀. 이들들도 바로 미치지 않으시오. 무엇을 쏟아? 뭘 갖다 올라? 늘 인수를 쏟아. 이게 뭐라 꽃이 있는 무엇을 쏟아. 이게 바로 무엇을 쏟아.
Явинттай өнөөсөө тоогоороо байдаг юм чинь. Түүнтэй бүр залхаж шээ. Тэгэ бэлхий одоо юу? Одоор за зингэд бэлхий одоо.